За эртэд энэ асуудал засгийн газрын журам батлах тухай гээд гурван асуудлыг багцлаад оруулж ирсэн. Тэгээд нэгдүгээр энэ асуудлууд нь цаг хугацааны хувьд хууль хэрэгжиж эхэлснээс хойш явж байгаа бас цаг алдчих байгаа юм одоо зөвлөд. Хоёрдугаарт оруулж ирсэн тэр өмнөх хоёр одоо журмынхын асуудлыг бол тодорхой одоо маргаантай за мөн одоо өөрчлөлт оруулах шаардлагатай илүү их улс төрчих юм асуудлууд байгаа учраас гээд санд оруулсан одоо төрийн байгуулалтын байнгын ороо хуралдаад бас салгаад энэ Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн энэ зөвлөлийн журмыг улсын хурал баталчих хүрээндээ энэ асуудлаа ингээд оруулж ирсэн байна. Тэгэхээр энэ асуудлыг бол дэмжиж जैन. За нөгөө хоёр асуудалтай холбоотой одоо хугацаа мухцаа тохирсон юм уу? Тэзээ тэзээ яа ийм гаргалгаа байгаа гэсэн тодорхой одоо зүйл байна уу гэдэг асуулт тавь.